Энэ Монгол улстай цар тахал одоо нийгэм эдийн засгийн хямрал гээд энэ цаг хүнд цаг үед бас энэ 21 онд хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдийг бол бас үндсэндээ хангалттай гэж үзэж байна. Тэгэхээр хилцэж байгаа асуудалтай холбогдуулж бас тодруулж асуух зүйл байна. За ер нь бол энэ ногоо хөгжлийг бол бид бусад салбаруудын хавсраг мэт үзэж ирсэн. Тэгэхээр энэ ойлголтоо ч гэсэн бид нар өөрчлөх цаг болчихсон. Ялангуяа бас одоо иргэд маань эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ одоо ажил бол бүхэл салбарт зайшгүй хамаатай хамгийн гол ажил гэж үзэх хэрэгтэй байнамаа. Тэгэхээр ер нь бол энэ ногоо эрүүл зорилтуудаар хангана гэд энэ бодлогоороо дэлхийн нийтээр ингэж ногоон бодлогыг төрөнд тавьж байгаа энэ цаг үед бид ч гэсэн даах шаардлагатай байгаа. Тэгэхээр манай энэ 5 жилийн хөгжлийн үндсэн чиглэлд хүү амын эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг одоо хангахын тулд ногоо хөгжил зорилт дэвшүүлсэн. Тэгэхээр энэ зорилт маань дөрвөн зорилт маань одоо дөрвөн зорилт 18 арга хэмжээ одоо дунджаар 78.6% хэрэгжилттэй гэж байгаа. Тэгэхээр энэ зорилгын хүрээнд дөрвөн арга хэмжээ бол бас үр дүнгүй гэсэн үнэлгээ өгсөн байгаа. Яг ямар арга хэмжээнүүд вэ? Яагаад энэ арга хэмжээнүүд бас одоо хэрэгжиж чадаагүй вэ гэсэн асуулт байна. За дараагийн асуудал бол энэ хүний хөгжлийн асуудлын зорилгын гүйцэтгэлд 2021 онд цэвэр ногоон байгууламж бүхий орчныг нэмэгдүүлэх арга хэмжээ гэж орж ирсэн. Энийг бол одоо сайн үр дүнтэй гэж үнэлсэн байгаа. Тэгэхээр энэ үзүүлэлтийг ямар одоо шалгуураар үр дүнтэй гэж дүгнсэн бэ? За тухайлбал энэ 21 онд ногоон байгууламж бүхий орчин хэдэн хуваар нэмэгдсэн бэ? Энэ тал дээр нэг хариулт өгөөч. За нөгөө талаар за агаар орчны бохирдлын талаар сая 21 онд нэлээд шүүмжлэл дагуулсан. Тэгэхээр энэ дээр агаарын бохирдлоос гадна бид нар агаарын чанарын асуудлыг бол ярихан зайшгүй зүйтэй. Тэгэхээр энэ агаарын чанарын үзүүлэлтүүд яагаад буурахгүй байна? Энэ тал дээр бас салбарын яам нэг хариулт өгөөч. За усны талаар бас Батэрдэн гишүүн бас асуусан. За нөгөө талаар бол асуултаа тавцуулахгүй тулд энэ говийн бүсийг усчлуулах асуудал сүүлийн 15 жил ярьж байгаа. Бид нэр хэрлэнгээс орхоноос татах энэ одоо том төслийг хөдөлгөх зайшгүй шаардлагатай байгаа цаг үед одоо шин сайд маань энэ дээр бас илүү анхаарал тавьж нөгөө талаар бас энэ хилийн усны хилцээрд бас өөрөө итгэхийлэн оролцож энийг бас ажлыг одоо урагшлуулахыг бас хүсэж байна. За баярлалаа. За асуултанд хариулъя. За Санжаагийн наран цэгт дэд цайд эдийн засгийн хөгжлийн дэд цайд эдийн засаг хөгжлийн дэд цайд. За сарамчлал гүшүүний асуултанд хариул. Ногоон хөгжлийн зорилтонд байгаа төслүүдээс дөрвөн төслийг та хангалтгүй гэсэн үнэлгээ яагаад авсан бэ гэдгийг тгсэн. Энэ үнэлгээний аргачлалаараа бол 30-аас доош хувийн хэрэгжилттэй төслүүд дээр тийм үнэлгээ өгдөг. За энд дөрвөн төсөл байна. За яг хэрэгжилтийнх нь явцын хувьд бол нөгөө холбогдох төсвийн ерөнхийлөн захирагч нь бол хариулах нь зүйтэй. Би зүгээр нэрийг уншаад явчих. Энэ байгаль орчин дээлтэй цахилгаан болон хийн хөдөлгөр орчлон нийтийн тээврийг хөгжүүлэх төсөл. Энэ концессийн гэрээ уг нь байгуулагдаад 21 онд ингээ 21-ээс 2021-ээс 2030 онд хэрэгжих юм 638.8 тэрбум төгрөгийн төсөв төртөгтэй энэ төслийн хэрэгжилт бол 0% энэ шинжилгээ үнэлгээ хийгдсэн байна. За энэ бол нийслэл дээр хэрэгжиж байгаа төсөл бах гэж бодож байна. Байгаль орчин шинжилгээний төв лабораторийн чадвархыг сайжруулах энэ гадаадын зөвлөмжөөр хэрэгжих байгаль орчин ажилжуулчлалын хамт хариулагч байгаа төсөл. Энийн хэрэгжилт бол бас 0% байна. За туул сэлб голын ургацыг нэмэгдүүлж орчныг сайжруулах төсөл. Энэ бол одоо бас энэ санхүүжилтийн хувьд бол холимог өөрөөр хэлэх юм бол одоо улс орон нутаг концесс гадаадын зээл төсөлмж ингээд холимог санхүүжилтийн хөсвөрээр хэрэгжих ёстой 178.3 тэрбумын төсөв төрсөлттэй төслийн хэрэгжилт бол бас хэрэгжилт гараагүй байна. За Улаанбаатар хотын хатуу хог хаягдлыг боловсруулах байгууламжийг шинчлэх төсөл. За
За энэ төслийн хувьд бас хэрэгжилт хангалтгүй гарсан ийм дөрвөн төсөл байна. За нэмж бол энэ төслүүдийн яг тодорхой гарч байгаа хүндрэлүүдийн талаар бол нийслэл хот болоод байгаль орчны яам хариулах нь зүйтэй. За Дамдын сүрэнгийн өнөр болох шүү. Аазаачгаар Баталцын Батэрдэн байгаль орчин аялал жуулчлалын сайд 93 асуултанд хариулна. Саран чамх гүшүүний асуултанд хариулъя. А говийн хувьд бол бид нэр төрөө хэлсэн хөхмөр гэд бүх усны төслүүдэд нэгтгэж хөхмөр төсөл гэж явж байгаа. Орхон, Хэрлэн тоон за ялангуяа эдгээр төслүүд хэрэгжснээр усны нөөцийг бий болгож гадаргын усны хөрлөлтөө нэмтгэхээр үерийн эрсдлийг бууруулах, гач үеийн урсцыг тэтгэх, усны эрчим хүчийг гарган авснаар хүлэмжийн ялгарлыг бууруулах, малын одоо ус хангам сайжирч бичээрийн доройтлыг бас бууруулах, цөлчлөлтөнд өртсөн талбай хэмжээг багасгаж шар шоргоон шуургуу үүсэх нөхцөлийг бууруулах гэх мэтлэгийн ач холбогдолтой байгаа. Орхон ангийн хувьд бол нийт төсвийн төсөл бол нийт төсөв 1.1 их 80 орчим төгрөг. 2022 оны хувьд бол бид нар зураг төсөл байгаль орчны үнэлгээ ихтэй 6.8 орчим тэрбум төгрөг шаардлагатай байгаа. Хэрлэн тоон төслийн хувьд бол 2014 оны тэзүүтэй тухайн тэзүүдээр бид нар дахин шинжлэх шаардлагатай юугүй юу гэдэг асуудал дээр бол ажиллаж байгаа. А үргэлжлүүлээд бид нар одоо мөн адилхан зураг төсөл мөн одоо байгаль орчны үнэлгээг зайлшгүй их шаардлагатай гэж үзэж байгаа. Гол нь эдгээр төслүүд хэрэгжснээр нийтдээ 29 мянга орчим иргэн за одоо 200 гаруй мянган бас мал усаар хангагдах ийм боломжууд гарч байгаа. Ногоон байгууламж. Ерөн гороо үзэхээр ногоон байгууламж. Орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооноос бас тодорхой үйл ажиллагаа хэрэгжилтийг авч ажилладаг. Энэ дээр бол жишээлбэл 2021 оны хувьд Өмнөгов аймагт бид нар мод үржүүлгийн газар шаардлагатай тоног төхөөрөмжийн дэмжлэгийг үзүүлж ажилласан байдаг. За нэмэлт хариултыг манай төрийн наримчгийн дарга Баттулга дарга маань хэлнэ. За байгаль орчин аялал жуулчлалын яамны төрийн наримчгийн дарга Баттулга нэг. За сарынчим гүшүүний асуултанд хариулъя. Төрийн байгаль орчны салбарын аль аль төслүүд тэг хөвтэй үнэлэгдвэ, ямар шалтгаантай байваа гэдгээс эхлээд хариулт өгье. За байгаль орчны шинжилгээний төв лабораторийн чадварыг сайжруулах ажил байсан. За энэ чадварыг сайжруулах ажлын бол санхүүжилт нь шийдэгдсэн бүгд найрамд сулгын сулсын засгийн газар хооронд ерөнхий хэлцээрийн хүрээнд ингээд худалдан авах ажиллагааг зохион байгуулах ажлыг зохион байгуулсан боловч 3-аас доошгүй аж ахуй нэгж оролцох ёстой гэдээ ингээд цуцлагдсан. Эмтэй олбогдуулаад тэг хуваар үнэлгдсэн байгаа. За хоёр дахь асуудал бол энэ байгаль орчин дээлтэй цахилгаан болон хийн хөдөлгөр бас нийтийн тээврийг хөгжүүлэх төслийн ажил байгаа. За энэ мөн бас тендер шалгаруулттай холбоотойгоор төр хойшилсан байгаа. Ийм учраас үнэлгээний хувьд тэг үнэлгдсэн байна. За ногоон байгууламжтай холбоотой асуудал дээр бол нийслэлийн төлөөлөл бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх бах. Бидний хувьд бол энэ жил ойгоор одоо тэрбум мод хөтөлбөрийн хүрээнд ойжуулалтын ажил хийх ийм үндсэн мэдээллүүд юунууд байна? Аймаг орон нутгийн хэмжээнд хийгдэх ойн мэдээлэл статистикийн хувьд за энэ жилийн хувьд 40 мянган га талбайд ойжуулалт ногоон байгууламжийн ажлыг бол 21 аймаг нийслэлийн хэмжээнд хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. За сарынчим гүшүүн Боцгүй сарынчим гүшүүн тодорхой 1 минут. Тэгэхээр өнөөдөр бид нар 21 оны ажлын гүйцэтгэл ярьж байгаа. Тэгэхээр хүний хөгжил асуудлын зорилгын хүрээнд энэ
21 онд цэвэр ногоон байгууламжийн орчныг нэмэгдүүлэх арга хэмжээ сайн үр дүнтэй гэж гарсан байгаа. Тэгэхээр энийг ямар шалгуураар ингэж дүгнсэн бэ? За нөгөө талаар одоо ногоон байгууламж бүх орчин хэдэн хуваар нэмэгдсэн бэ гэсэн юм тодорхой асуулт асуусан. За Батэрдэн сайд орох уу? Ногоон байгууламж хэдэн хуваар нэмэгдсэн бэ? 93. За. Байгаль орчин айлчлуулалтын сайдын ойжуулалтын хөтөлбөрийн зардлын хуваарийг баталж өгсөний дагуу 2021 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд Арханга баян үлгийн булган завхан Сэлэнг төв хинтээ хөсгөл Улаанбаатар хотын ойн сан болон нийт 1549 га талбад бол ойжуулт нөхөс сэргээлт хийхээр аж ахуй нэгжүүдийг гэрээ байгуулан ажилласан. За бүхний төр мод тарих үндэсний хөдөлгөөний өрөөнд бол нэг өрх нэг мод энийг улсын хэмжээнд зохион байгуулж 30 мянган иргэн 2000 аж ахуй нэгж байгууллага нийт 450 мянган ширхэг мод сүүгийг өөрийн эзэмшлийн хашаанд шинээр 8 га талбад бол нийтээ 15 бичил цэцэрлэгийг бол байгуулж 8500 ширхэг мод сүүгийг тарьсан байна. Нийслэлийн засаг даргын давхан газартай хамтран нийслэлийн төвийн 6 дүргийн 100 хорооны 50,000 өрхөд 25,000 ширхэг мод сүүгийн дэмжлэг үзүүлж хэрхэн арчлах хамгаалалт талаар мэрэгжил арга зүйн зөвлөгөөгч ажилласан. Ойжуулт аж ахуйн арга хэмжээний 1 га норматив зардлын хэмжээг бол юм. За дондын сүргийн өнөр болох шүү асуулт.